Сайн хараад аваарай. За, би бол одоо нэг 91. За, нэг 91 92 элтэй хүн. За, тэгээд энэ бодисны хийлэгчийн чанарууд одоо маш сайжирсан гэдэг байгаа. Тэгээ одоо энэ бодис бол одоо ямар ч хийгүй бай. Би дээр нь хэвтэж байгаад одоо хийлүүлж үзье гэх үү. За, 91 элтэй хүнийг яаж хийлгэхийг харъя. Та манай ноднингийн бичлэгийг үзсэн билээ. Ямар бичлэг вэ? Нөгөө нэг машин дээгүүр нь гаргадаг. А, харсан. За, асуудал алга. А? Яах юм бэ? Яаж чадахгүй юм чи? Яа гээд байгаа юм бэ? Яа гээд байгаа юм бэ энэ бодис чинь аа? За, ингээд хийлнэ юм дээ. За, өстө асуудалгүй. Тэгээд 91 элтэй хүнийг бол асуудалгүй дээш нүргээ агаарт гаргаад ирдэг юм байна. За, Mountain аялын дэлгүүрийн гудснууд бол ямар ч асуудалгүй болсон юм. Хийлэлт, мийлэлтийн чанар манар хийгэн сорох морохтой бол одоо ярих юм байна. За, миний хэвтэж байгаагаас ийшээ хийгээд үндсэндээ бол одоо 63 төрлийн гудас байна. За, ноднин бол одоо миний авчирсан гудсыг бол одоо машинаар дайрчихсан тий. Тийм, машинаар. Машинаар дээр нь одоо Suzuki Jimny гэдэг машин бол дээгэм хөндлөн тоглосон тэр гудас. Тэгээд тэр гудас бол яагаачгүй. Тэгээд дахиад энэ жилийн гудас бүр юм аймар болоод ирсэн байна. Тэгэхээр энэ гудснуудтай бол ёстой ярих юм.